Оо яа, за. За, сайхан амарцгаав уу? За, Сэлэнгэ миний найз сайхан амарв уу? Өө, сайхан, сайхан, сайхан. Чи нөгөө энэ хажуу өрөөнийхөө түрээсийн мөнгө өгцөн үү? Үгүй, би ч одоо энэ түрээсэлж байгаа, одоо татлаа түтлээг одоо энэ хонгороол одоо өмнөх өдөр нь өгчдөг шүү дээ. За, тийм ээ. Тий. Оо за. Цайгаа очих. Оо за. Цайны дээж. Оо за. За, Сэлэнгэ өвгөө чамд баярлалаа шүү. Олон жил л энэ удаа байрны зээлийг одоо хамт даралцлаа. Ийм хүн ховор шүү миний найз одоо, тийм ээ. За, би ч гэсэн ажилдаа одоо явлаа. Одоо нөгөө нэг доод дэлгүүр онгойлгохгүй болохгүй за. Оо, энэ сайн хүн юм аа. Хүний За, баяртай цгаа, баяртай, баяртай. Юу хийж байгаа? Оо, аав нь юм зээл. Тэр яв яв. Аав хүү хоёрын дунд ярих яриа байна. За, миний хүү юу ярих аавтайгаа? Хүн нөгөө нэг найз охинтой болсон, нөгөө нэг ингээл байж байгаа гэл бас нэг удлаа штэ бас. Аа, хэдэн жил боллоо. Тэгээд одоо бид хоёр ингээ хамт амьдрмаар байна. Тусдаа гардаг ч юм уу? Эсвэл одоо та хоёртойгоо бас танилцуулъя чи амьдардаг ч юм уу. Тэгээ энэ хажуу талын энэ Сэлэнгэ ахыг явуулчаач тий. Одоо шал угсаа манай хамаатан биш таних ч юм чи явуулж. Ээ, одоо энэ Сэлэнгэ ах чинь одоо бид энэ хажуу талын өрөөг түрээслээд одоо өчнөөн жил боллоо шүү дээ. Одоо бараг одоо ах дүү амраг садан хамаатан садан шиг л боллоо шүү дээ. Яаж Сэлэнгэ ахын өрөөнөөс гаргаж хөөх юм бэ? Ээж чинь бас дургуутсах байх оо. Үгүй, юу яриад байгаа аав. Тэгээд хайшин энийг танихгүй хүн чи одоо тэгээ хүүгээс чи илүү байгаад байгаа юм уу? Ингээ гаргаал тэгэл би ч юугаал та биртэйгээ танилцаал тэгэл хамтдаа л гоё сайхан амьдрал таах. Тэгээ ер нь анхнаасаа та хоёр ер нь яг яаж танилцаж энэ байр майранд орсон юм? Одоо болохгүй болвол би одоо тэр журмаар чи одоо яваад бас байр майр ер нь хөөцөлдлөө. Өөрсдөө. Тийм үү? За, аавынх нь ч одоо гавьяа гэж байхгүй дээ. За, юу вэ? 2024 онд бид хоёр нөгөө ипотекийн зээл гэж байдаг байлуу. 6%. За. За, аав нь тэгэл арчаагүй штэ. Тэгэл хөөцөлдөөд бүтээхгүй. Бүтэхгүй явж өгсөн. Ээж чинь миний муу хайр. Тийм ээ, миний хайраа. Ээж чинь сэргэлэн тултай үе. Нэг өдрийн дотор гүйж гараал зээл бүтээгээл пан байр. Оо, тийм үү? Тийм. Тийм үү, ээж? Дэмий юм хүүхдтэй яриад ах юм зүгээр. За, сайн уу? Хүү, сайн уу? Миний уншуулч. За. Сүү авч байгаа юм. Энэ сүү чи урамшуул зарласан байлээ шүү дээ. Энээс гадна Milk гэд бас нэг сүү байгаа. Сүү хувьцаат компаниас зарлаж байгаа заяа. Одоо энэ нэг хуулга шүү дээ. Энийг хуулаад камераараа шууд утасны камераар оруулаад QR кодыг уншуулгууд шагналууд нь бүр аймар шагналууд болсон байна. Тийм үү? Тийм. Тэр нөгөө нэг E-Mart-аар үйлчлүүлэх эрх. А тэнгүүтээ Дубай явах, хосоороо явах эрх. Тэнгүүтээ 65 гэлүү 67 инчи зурагт. Тэнгүүтээ king size-тай ийм ор мор бэлэглээ аймар. Тэр супер шагнал нь юу гэж хоёр өрөө байр. Шагналууд нь бүр аймар юм байлээ. Тэгээ бас чи бас Милкийг бас хамт авчихгүй юу заа. Би чамаа Милкийг хамт үнэгүй өгье заа юу. Чи цаанаас ав. За, баярлалаа. Баярладаг шүү. Энийг гэлс уншуулаа үзчихдэг юм билүү? Хоёр өрөө байрыг хожичлаа шүү дээ. Хайр руугаа залгавна. Байна уу? Хайраа, хоёр өрөө байр хож А нөө зээл маань гарсан. Тийм. Би чам руу хаяг явуулахыг чи хүрээд ирээрээ заа юу. Би байраа ч гэсэн сонгочлоо. За, чи нэрэглэх үү. Тэгээд л шууд энэ байран дээр намайг дуудаал зээлээр гарцсан гэл. Өдийгөөс төдий хүртэл одоо зээлээ төлөө явж шүү дээ. Одоо гэрчилгээг одоо аав нь одоо хараагүй шүү дээ одоо. Гэрчилгээ чи энэ гэрт байж л байлээ шүү дээ. Юу гэдэгтэй чи банкнд байгаа шүү дээ. Хуцаад байгаа юм. Нээрээ энд байлаа. Алив та байж. Та энийг хараач. Үгүй, хамгийн сонин нь аав энэ ээж энэ Сэлэнгэ ах хоёрын нэр дээр үйд юм лээ шүү дээ. Сэлэнгэ Хонгорзул гэж байгаа шүү дээ. Хөөш. Миний хүчнийг аав руугаа нэг хар даа.